Бид одоо аялалдаа явах гэж цуглаж байна. Аялалдаа явах гэж сэтгэл ямар байна даа? Нэг юмсан Чи л нэг гоё юм ярих байх даа. Аялалдаа явах гэж сэтгэл ямар байна даа? За, аялалдаа явах гэж сэтгэл ямар байна? Бид одоо цугласан байна. Гоё. Гоё. За. Дрон авч чадаагүй хэцүү байна. Хүн байна даа. Алхаа яваач. Одоо хаанаас юм боллоо? Одоо энэ дунд Гэхдээ тэгэхээр цуглах хэрэгтэй юм шүү бөөндөө. Яа, халуун орон бол халуун орон л юм ба. Хүн гэж. Чи нөгөө яриад байсан нарынхаа яриад өгчөж. Би хичээд байна. Би хичээж байна. За, бид нар ингээд 6 цаг нэсээ finally буулаа. Одоо буудлын руугаа явж байна. Нэг гоё үг гэлээч. Орой уулзъя. Орой гарах юм уу? Үлдэж байна. Харин тийм ээ. Үгүй Таиланд октодтой уулзсан шүү дээ. Би жавха ах нартай Яа, гэтээ бас 6 цаг Онгоцоо онгоцон дотор архи уумааргүй байна. Жоохон бага шимээр байна. Тэгмээр жинхэнэ суугаад юм уу те. Эхний буудлынхаа өрөөнд орж ирлээ. Аа, New Square Patong. Дажгүй шүү хаа очиж. Таныг бүр гаргамаар санагдчихлаа. Хөөрхөн буудал нөө. Энд чинь хоногийн хэд билээ хчээ. Тэгээ яг хөө төсөөлснөөс хөөрхөн байна те. Аймар дажгүй зурагтай ирнэ. Аймар ах үдэ гэж жоохон айгаад байсан чинь. Oh my God. Сая баажик гэсэн баахан ийм том өмд эмэгтэй хүмүүсийн зургууд байгаа. Пинг понг шоу гэнэ. Ваа, аймар юм байна. Топлес гэхээр топгүй гэсэн үг үү? За, одоо Таиландын Starbucks-ыг туршиж үзнэ. Вау. Бид нар бүрээ зураг шиг тоглоом шиг харагдаж байна. Жинхэнэ юм байх даа. Аа. Захиалга авчлаа. Гэж гээд таргаа. За, чад нэр нь юу лээ миний чаа? Vanilla sweet cold ямар нэг бүрүү мөрөөтэй юм байсан. Одоо туршиж үзье. Хай. Юу байна да хөө? Минь дамуур. Хай гэрээ зэка. Хай. Зэм ичээв жоо. Өө, тэр хоёроос ороод ирсэн биз дээ. Энэ хоёроос төөрөөд хэсэг явлаа. За. Йоо, янз бүрийн гоё гоё юмнууд байна. Нэг хувцас авбал хоёр хувцас үнэгүй үнэгүй. Тийм үү. Байдаг. Нэг хувцас авбал хоёр хувцас үнэгүй. Тэр нь юуны хувцас юм? Вау, тийм үү. Хай. Өөр хүн болсон. Нэг нэг гээд бас байдаг. Тийм үү? Аймар ийм үлэг хувцаснууд. Яжгүй мэн л би ерөөсөө sweet амтыг мэдрэхгүй байж. Чи юм уухгүй мó? Би нэг аймар балиар юм авч уусан сая. Vanilla. Sweet Рекламууд Iced Cube юм зарж байхгүй. Брөөчлөг. За. Ногоон ногоон юм шиг байна. Ингээ ногооныг аваад ингээ гутуулаад уусч. Эх баяр өмхий авч. 35 баг. Нөгөө дүрээ нэг авсан. 35. Хайран мөнгө жижиг гэлээ. Би 0-ийг хайсан шүү дээ. Ерөөсө гоё юм мэдэрсэнгүй. Зүгээр халуун ванилтай латте л авдаг байж гэдэг байхгүй. Гоё шиг юм. Зүгээр л энгийн. Юу юм бэ? Strawberry ямар юм? Тийм үү гэсэн. Оо 44 чинь хэдэн. Маха хүн хаа хаа гэнэ юу юм бол. 16 мянган төгрөг кофе. 200 багтан тийм байна уу? Үгүй 140-ыг харсан. 200 гэхээр чи үнэ нь энэ авсан юм ингээд дундаж хэмжээгээр 200 баг гэхээр тийм те. Чинийх юу юм? Карамелтай макито. Хүнстэй. Хүнстэй. Бас тоо. Чих. 223 мянган. Тийм биш 24 мянган төгрөг. 24 өөр ийм кофе авчихлаа. Энэ таалагдахгүй. Яг ч үнэтэй юм тийм. Starbucks. Гэтэ ядаж ингээд нөгөө нэг өөр газар очихоор нэг Starbucks өөрсдөө нэг юм special юмнууд байгаад байдаг шүү дээ. Арай гоё амт мамттай нэг юм арай сонирхолтой. Тийм юм ерөөсөө байхгүй юм шүү дээ. Тэр нөгөө нэг Инчоны airport дээрээс нь чинь юу их байгаа юм шүү дээ. Dolce Latte гээд Starbucks Dolce Latte гэсэн. Тэр нь аймар гоё амттай. Японд очисон чинь цагаан гартай латте гэдэг байсан. Тэр бас гоё байсан. Энд гэсэн чинь Энд нь 16 гоё биш бай. Кофе 20 мянга гэсэн үнэтэй гэсэн тамхинд 16 мянга юм байна штэ гэж. Үнэтэй байна. Би нэг ирэхээс өмнө би харж байсан. Тэгэхэд бас аймар тодорхой гэдэг. Лал мал гэсэн. А нэг чинь одоо ингээ YouTube-ээр од болоо танай аав ээж хоёр манай бичлэгийг үзвэл яана. Өнгөрсөн шүү дээ. Сайхан намайг уудыг би одоо одоо юм. Энэ манай хүн юу яриад байна? Энэ манай хүн биш үү? Яа Би нэр бичиж байгаа шүү дээ. Би юу ярьж байгаа. Мөнгө өгвөл хасъя гэж. Шит зэднээс яа. За одоо юм иднэ. За бид болохоор Патонг beach дээр байрлаж байгаа. Тэгээд хажууд нь ийм mall байдаг юм байна. Манай буудлын хажууд. Тэгээ энэ бол бас хөөрхөн mall байна. Маш олон брэндтэй, маш олон хоолтой. Энд гэхдээ Япон хоол бүр аймар их байгаа дах юм. Харин энэ ойр идэж үзэхгүй өчигдөр доор идсэн шүү дээ. Тэгээ тэр жоохон төвөгтэй байл шүү дээ. Доороо Б-ний давхартаа food court-тай. Эндээ ингээд ийм хоолнуудтай. Аа. За тэгээ Пхукетийг бол Оросууд ирээд маш их сургасан байна. Яг Оросод явж байгаа юм шиг л байна. Орос хоолны газар их байна. Орос хүмүүс их байна. Ингээ меню зэнүү нөө бас тэ англиар, оросоор энэ тэр байдаг юм байна. Бид одоо Таиландд байдаг Япон хоолны газар орж ирсэн байна. Бас коктейл моктейл гардаг юм байна. Тоглож байгаа илгүү дээ. Special gyudon 685 гэнэ үү? 60 70 мянга уу бараг. 70 мянгаар gyudon идснээс зүгээр идээгүй байсан дээр их үү? Хамгийн алдартай шүл юм. За би эндээс авлаа. Үхчихгүй байгаа. Идсэн ч үхээд авах үү? Ийм шүл. Хэрвээ шүд нэг өвдөг байсан бол энэ fried rice-ыг авч үзэхгүй юу? Аа за миний захиалсан шүл ирсэн. Жоохон эвгүй үнэртэж байна яана. Юу захиалчихваа? Одоо амсаж үзье да. Most popular ч илүү recommend ч илүү тэгээ бичсэн байсан. Энэ жоохон худлаа л ээж дээ. Нэг юм сонин жимс үнэртэй нэг юм лимон энэ тэрээр амталдаг юм болов уу? Тийм байна. Халуун ногоотой тэгснээ бас нэг юм жимс амтагдаад байна. Лимон ч юм уу мэдэхгүй нэг тийм юмаар амталдаг юм шиг байна. Тэгээ дажгүй бүр идэж болохооргүй биш. Аа. Байхгүй болохоор юм шиг байна. Помидор бас байгаа юм. Аа, помидор чаангаа хоёр нийлээд ингэж амтагдаад байгаа юм болов уу? Дажгүй мэн. Таалагдлаа. Үнэр нь жоохон эвгүй байсан чинь амтаад үзсэн чинь дажгүй. Чи амсахгүй. Муухай бол биш байна. Маш сонирхолтой. Уух тусам уруур дурлан тайш үлээ. Чи. Тэгэхэд аймар эвгүй байсан чинь одоо бүр таалагдсанаас өөр сугаранчиг дурланчиг. Ижлээ жоод ирсэн чинь ингэ болоо. Ямар муухай нэ чи. So melody. Би чи нөгөө нэр нь юу лээ? Хуурсан гудай юм хтэй. Би ерөөсөө хуурсан харагдахгүй л юм. Одоо амсаж үзнэ. Би танд харуулж та гоё амсаад сэтгэгдлээ хэлээрэй. Хамгийн гоё л. Банан их гоё биш ээ наач шиг. Шарсан нэг мэдрэмж байгаа. Шарсан гэхээр нэрээ бодож болохгүй байх тий баха. 10-аас 8. Аа, гэж олон юм уу? Ба гоё юм. Харин тех байхаа. Би дахиад нэмэхийг хүртэл зовж идэж. Сайхан хуурсан будаа байна. Гоё юм аа. Одоо зипл аялал явлаа. Аа сүртэй юм бэ нөө тоног соног. Бид zip line-аараа явчаа бууж ирээ хоол идэх гэж байна. Энэ Hanamoon World гээд zip line-тай газар нь ирсэн юм. Тэгээ Three Monkey гэдэг ресторан байд юм байна. Орж ирсэн байна. Энэ нөгөө аймар үнэлгээ өндөртэй газар байлээ. Тэгээ хоол нь үнэтэй болов гэсэн чинь бас шиж гайгүй юм байна өө. Үнэтэй нь үнэтэй хямдхан нь хямдхан гайгүй юм байна. Zip line ёстой гоё юм байна. Бидний сая zip line дээр нь бидний авсан багц чинь хэдийнх нь нэлээ 1500 лүү? 1500-ийн хамгийн жижигхэн багцыг авсан. Гэтэ тэгсэн ч аймар хөөрхөн юм байна өө. Хөөрхөн хэд хэдэн zip line-аар яваад, дүүжин гүүрээр яваад тэгээд ингээд дээд талын нөгөө юм модон тавцангаасаа доошоогоо бас олсоор бууж муудаг айгуу сонирхолтой байлаа. Орилоо. Zip line ямар сэтгэгдлээ хэлээч. Аа, эхэндээ жоохон эвгүй жоохон айдастай байгаа. Тэгээд нэг явсны дараа гайгүй бол зүгээр болцсон. Worth байлаа тий. Гоё байлаа. Бүр энэ нөгөө нэг арай үнэтэйг нь авал бүр гоё юм байна тий. Нэлээ олон төрөл байд юм байна ер нь харахад. Тэр машинаар доошоо Бүлийн хийгээвэл ер нь их цаг хугацаанд авах юм шиг байна. Та одоо go car суух юм уу? Сууж та. За энэ ингээ миний захиалсан коктейл ирсэн байна. Ice. Тэр захиалсан смути. Хөөрхөн юм байна. Ваа энэ сав мав бүр аяга дээр яа гэдэг юм. Энэ юу лээ? Тарвасны шүүс үү? Вау. So good. Оо. Гоё юм байна. Энэ нь болохоор 280 бат, энэ нь 100 290 бат байна. Энэ хойны матай бургер юм байна тий. Хидо.